Улсын маяг нарын компьютерийн хэмжээний мөрдөн дээд 300-ны компьютер хурдгуч үн чанараар авралтан 849 мянган төгрөг үнэтэй хэмжээч бэлгүүрэн шүүлийн хамтаар түүн багнаад орж ирлээ. Зэ хүчит бүхэн барилдаанд хайр брендийн зургтууд нь үзүүлж чанарыг гайхуулан огцон өндөр хэрхээр түрүү бүх болж үзэгч олон түмэндээ дөрвөн төрлийн билгээ тарааж байна. Сурхарбааны наадамд Samsung брендийн гар утас оншуулийнхаа memory card-ыг хурц мөрөнд өмж чанар чадвараа гайхууллаа. Олон ч төрлийн сайхан өснүүд энд байна да. Хотог түмэн маань Монгол орон даяараа PC Mall-ын хямдралтай сайхан наадаарай.